Намайг Самади гэдэг. Би анх гольф 4 жилийн өмнө багшаар залгаж Sky Resort-д байдаг Kevin гэдэг англи хуучин PGA Tour-ын professional багшаар заалгаж эхэлсэн. Тэгээд буцаад хаячихсан байж байгаад өнгөрсөн жилээс холбоо дээр гарч ихэд тоглож эхлээд энэ жилээс гольфийн холбоонд элсээд тэмцээнд орж серьёзный нөхцөлтэй тоглож эхэлж байгаа. Анх тэр 4 жилийн өмнө би яг тэр Кевин багш дөнгөж ирсэн байлуу. Яг Sky Resort-д ажиллаж эхлээд удаагүй ч байлуу. Тэгээд манай ээж надад санаа болгосон санагдаж байна. Тэгээд гольф өөрөө бас сурмаар өөрөө ч нэг анзаараагүй бодоод явж байсан ч гэх юм уу. Тэгээд багадаа 10 11-тэй ч юм уу байхдаа ч юм уу тийм гольфын нөгөө EA Sports-ын тийм тоглоом их тоглодог байсан PlayStation дээр. Тэгээд тэрнээс л одоо анх сэтэл төрсөн юм болов уу яг хэлж мэдэхгүй. Одоо хамт тоглодог анд гэхлээр манай Монголын гольфын холбооны бүх гишүүд маань л хамт тоглодог андууд. Бид нар клуб дээрээ одоо тоглож байгаа өдөр нь хэн нэг нь одоо тэдэн цагаас тоглоё гэж санаа болгонгуут нэг түмээр байгаа хүмүүс нь аягүй нээлттэй чөлөөтэй хамт тоглоё гээд тэгээд хоёулаа ч байна уу, хориулаа ч байна уу, тэгээд хамтгаараа тоглочихдог. Одоо энэ жилээс би нөгөө гольфын холбооны түүрт оролцоод тэгээд тэрний тэмцээнүүд нь дандаа хагас сайн өдрийн өглөө 8 9-өөс эхэлдэг. Тэгээд тэрнтэй авцалдуулаад миний одоо lifestyle аягүй өөрчлөгдсөн. Тэгэхээр одоо түрүүн ярьж байсан шиг би одоо гольфын холбооны хамгийн залуу гишүүн. Тэгээд миний мэдж байгаагаар бол одоо бага насны, өсвөр насны одоо програм энэ бол өмнө гольф тоглодог тийм програм сургалтууд өгдөг, тийм курсүүд ч юм уу. Тийм аягүй дутагдмал байсан юм уу? Ер нь огт байгаагүй ч юм уу. Тэгээд тийм програмууд явагдаад тэгээд залуу жоохон одоо хүүхэд насны хүмүүс хүүхдүүд одоо тоглож эхэлбэл бага наснаас тэгвэл ирээдүйд Монгол гольфчид өндөр амжилт үзүүлнэ гэдэгт бол итгэлтэй байна. Mount Bogdод би зарим ажлын өдрүүдэд орой тийш зундаа аягүй гоё болдог. Өдөр нь цахитай байсан ч гэсэн үдээс хойш нар жаргах үед бол аягүй гоё сайхан намуухан болдог. Тэгээд эндээс хот ингээд ямар гоё зэлүүд одоо ингээд нэрээ ингээд харж идэг болохоор гоё одоо view-тэй. Тэгээд аягүй тийм тайвшрах, өөрөө өөрийнхөө бодолтой заримдаа ингээд ямар ч бодолгүй тэгээд хэдэн цаг ганцаараа ч юм уу ингээд тоглочихдог. Sky Resort-ын одоо 10 жилийн ойд энэ жил тохиолж байгаад баяр хүргэе. Хүмүүс одоо хоттой ойрхон байгууламж ийм олон жил болоод өшөө олон жил улам өргөжиж олон одоо хүмүүс одоо гэр бүлүүд тоглогчид тийм хүмүүс одоо ингээд цаг заваа өнгөрүүлэх тийм гоё орчин улам сайхан болоорой гэж хүсэн ерөөе..